хурц шийдэмгий дандаа тийм байгаарэ гэж хэлмээр байна. Асан бурмадууд амжилт хүсье. Асан бурмадаас олимпийн авраг олоорол гэж басна. Хэлмээр байна. Шууд ас чин залуу байна. Шээ амжилт гарах урд чин зам байна. Нэг авахгүй ингээд зогоодсон чи. Бэлгээ сургуулаа сайн байгаад олимпиадд хэлхийд сайн байрлаж, орныхаа нэрийг өндрөөс өндөрт өргөж явах болно аа.